За. Тав эсрэг тав шүү орж ирээд бага эзлээд суугаад агараа. Бага эзлэр дахиад надаа 8 хүн хэрэгтэй байна. Бүхэлдээ. Орж ирэх 8 хүн байна уу? Лорд бүслэхийг юу гэх юм бэ да? Хүн орж ирсэн цай. За. Нэг хүн орж ирсэн. За, дахиад орж ирээр орж ирээр хүмүүс нь. Энийг мэдэл дарч юм тий. Аа, гоо гарах гэж байна. Дахиад орж ирэх юм байна уу? 5 эсрэг 5. Тэгвэл апа намын орж ирээр тоглодог бол энэ араа 90 тэр доод талд ID нь харагдчих шүү. Орж ирээрээ. Дахиад надад нилээ дүн хэрэгтэй шүү. Бид хэрэгтэй. Тэгэхээр 7 хүн хэрэгтэй. Таанас юу лаг хүрэмэр ит. Айтгаа хэлчихээ. За одоох. Би хэлээд та бичих юм уу? Юунд дээр өгөөч. Яамаар би. За айтгийн сонсороо заяо. 14 73 68 12 53. Арон дуру. Одоо манай модератор бичэн заяа. 14 73 73 68 68 12 53. За. Бэ би байгаа л га. Энд хүмүүс үлээж байна. Тэгэхээр надад зөндөө. Доорч их норч ирэв үзэр. Зан тон юм тогт болно дөө. За, орж ирээрэй, орж ирээрэй. Яа. Ингээ гараад идэх хөхгүй. Дахин нэг хүн. Орж ирсэн. Орж ирээрэй. Аа манад төвчлээ. Төвчлээ. Одоо айлах руу. Одоо айлах руу. Johnson only shift 2. 2 айлах руу орчиж. Тэгээ 3 9 3 цоож өөр хүмүүстэйг орж ирээд байгаа шүү. 2 нь айлах руу ороорэ. Манайд нэг хүн хэрэгтэй байна.
юм авталж. Зорсон. За дарлаа шүү, дахиад орж ирэх хүн байгаа юм уу чаднаас? За манай гурав ямар ямар баатар авах гэж байна яа. Хоёр тест хийхдээ. Хоёр тест хоёр уур гац. Нэг тест. Ханаби, санжо. За. Одоо орж ир чадаагүй дараачихаас орж ирээрээ. За дараачих нь дээр. Java байгуул гэж бас яагаад хэвэл байна. Оо, дараач гэснээр ороод ирээ. Бити санаа зов за. За, айлх юу яасан бэ? За, сайн тоглож байгаа тэр хамаагүй. За, айл тийм юм байна. Юун Карина яа. Таран тийг дараа нараар за. Биш биш. Биш биш зүгээр сая үдчихсэн хүмүүсээ шууд оруулж ирээд тэгээ нэг л хоорондоо нэгэлж гин. Яа энэ гисян нилээ амир гисян. Фуу. Яа бүгд тагур одоо айлх гур гурал эксперт хэд идэнэ гэж. Миний гур нэг нүд. Би жаа. Манай код яд скин дэсэл хитэл байгаа скинээр даван байхгүй юу? Дараачигаас нараа дээр ярэ заа зин зарчлаа. Welcome to Mobile Legends. 5 seconds till the enemy reaches the battlefield. Smash them. Ай. Hellfire enlivens Higanbana. The moon is my best companion. Пять минут. Юу нэ? Эсрэй. Surrender. Мэдгүй юм да. Донэш нэлгээд спиннердээ дунчуул яг авч болох. Мэнч нэг өгтөх үрс дээр макс авах гол. Нөгөө нэг мууц цогцолтой авахгүй робокс авах гол. Мэдээ тийстэй орчих юм бол нөгөө нэг бөөний цогцолтой юу орчих болох. Хоёр хэсэг спик код. Холвай чи юу нэ? Тоглоомын дуу яасан гинэ? I always remember my enemies. There is much I've learned. Би го дуун багсагсан шít. Гарлаа багсах. Ой ой ой. Хоёр эсрэг нэгэлхгүй ой. Хоёр эсрэг нэгэлхгүй ой. Манай манай кэрин өрөд. Одоо үзгүй. Face the power of the Scarlet. Дэс одоо үгүй. Сэт. Атакагийн хүчээр. Крина, крина, крина. Үт бодох шүү. Ална та. You don't need to reach the pinnacle to bloom. Hanabi.
We forge ahead together, like two parallel lines. Одоо дуурахгүй заяа. Сүрэндэр өгч мөгөөд яах гээд байгаа юм бэ, Горд? Нааш. Миний өвөө миний эмөр явах гээд байна. Начаа фултрууга аваад орчод би. Гэхдээ нөө энийгээ авчихъя л да. За. Смиг. Дим бичээрэй, би Discord байгаа, Discord-оор бичээрэй за. Sorry. Алар. Nice. Нөө Menux. Menux-ээ. Гурав эсрэг гурав ич. Гэтэ манайх илүү их алдсан юм шүү те. Гай өнөөдөр нэг гай данэш илгээлт байна уу? Өнөөдөр манайхын гай 100 муу гэдэг данэш илгээлт те. Яг орж ирэхэд байна аз юм бэнт мэдс юм а би чамаг яг орж ирнэ гэдэг би юу мэдээдсэн аахгүй алнат ингээд ивэл хэдүүлээ бүр мэд дуусахгүй штэ дараа дараа зүүн хүмүүс орж ирдэ штэ дуусах уу бүслээ Наши корт, наши корто. Симон, ксим, бена, анач. Анач, чем орот, дырыш. Че пустил цену? Пустил цену, ты? Яй. Ямар зэмэн байна. Та винт авсан дээ. Яха би юм огсторна заа. Хэрэгтэй таадаг ална. Карина байна. Таадаг намайг хэлээд. Манайх сайн. Тэр Карина тавар авсан ч. Тавар заа. Ийм хэвчээ. Хажууд над л чинь ууш. Тэний яа. Тэрш. Яа. Яа, чигсэн чинь. Ин ямар үдцэх гэсэн юм бэ ой? Инээж минийц. Аниме чемпс тоглох юм уу? Уу тоглох гэж орж үзсэн юм даач. Стрим унтарсан. Эмэл бас унтраал. Цаа бараа Майнкрафт дээр буухнуу яах. Ну Карина Марина. Яа гэж доор нуу. Бүслий. Тав тавар аваа. Негатив хийх үү? Би ч одоо бүх скин авчих штеп. Одоо юундэ чаач негатив болох юм. Менчоор нэгвдээ багхгүй юм хинт хийж хүнд хийж өг. Менчоор багхгүй ш нэгвдээ бий. Аа.
Гордон үн стандтэгс гэл. DPS 200 тий. Арина Марина доогоор дүүгээ явах уу гэлээ чи. Дээ. Горд чич. Горд өгцөн. Чи яа гэдэг тох уу гэсэн юм аа? Гордны зүгээс айлтаа. Бүсэл. Бүсэл мс яах гэдэг юм. Гэт. Майнкрафт хамт тоглоё. Гордны зүгээр ямар юм бэ? Сүмс яг амийн хүчтэй ирэх гээд байна тий өнгөө. Гордны зүгээр айлтаа тий. Алаарэ. Күсээ сая өгн энэ амийн хүчтэй ирчихэж байгаа тий зөв юм байна. Каринагийн голд нь арийн хэлсэн. Манайх голд арийн юм. Хичээв тоо тоо миний голд. 2000. Нэр айлах байл бол гурван эксперт н эксперттэй таад нэр байл бол. Майнкрафт тоглох байллаа биш ээ. Мобайл тоглох байллаа гэдэг. Бүр ядарчлаа. Стрим онтрах хог айд байх. Нэ гой. Манай модератороо ёо робокс аваны жоохоо хит надад хамгаад бичлэгийн санаа байгаа байхгүй юу? Заач тэгээд манай хүмүүс робокс тайх шаардлага гараад байна. Өөнөд бичлэгийн санаа бол байна. Ямар? Хэдүүлээ ингээд ван писийн багаар болно заа юу. Тэгээд хүн ална. Гэтэ дөрөд нь хувирах л хэрэгтэй дээ. Ер нь бол флаг фрүүц дээр хэрэгтэй байхгүй юу? Дөрөд нь хувирах хэрэгтэй. Дөрөд нь хувирах гэж ер нь бол нэг 80 робокс мобокс дөрөд хувирчдаг үстэ тий. Эфирэвцээ. Би юу энэ заа юу? Discord дээр moderator гэдэг сервер нэн заа юу? Mod гэд нэртэй. Тийшээ орж ирээ манай moderator надтай холбогдсон шүү заа юу? Moderator гэсэн сервер нэн. Флагфрут тийм флагфрут дээр аниме чемпионс дээр зөв нэг баатрын болвол ой би орилто яасан нэг аниме чемпионс дээр пайрэтдаг хүн аавны нэ чи одоо яа гэдэг ах ямар зовцсон юм бэ та нар үү нэглээд ах юм хил дараач гэдэг юм байна нэ аниме чемпионс пайрэтдаг хүн шүү гам болдо би орилто зал ирдэн Гамболто байна уу? Би орё. Гамболто. Би чиний пайрэт ирж орё. Аниме үзэх хүн орж ирэх. Мобайл тоглох хүн орж ирнэ. Жийлээ тоглоно болохоор утас маань хийхгүй маа. Яа. Юу надад яа гэдэх вэ? Манай карт гайш. Манай карттай гай ялсан сая бүр. Дараач чинь тоо дагуулдаг бүр явчихгүй юу заа. Миний отсын зинэ төслөө. Карина дагуулдаг бүр явсан. Адгаалны зэрэг. Ам болтаа чи тэгээд орж ирээ пайрат сервертэй шүү гэж асуусан тийм. Юу гэнэ үү? Тэ Facebook чи юу юм? Холбогдож байгаа би орё л тоо. Ам болтаа чи намайг авах юм уу? Discord сервертэй. Discord гинэ тэлэр чин. Пайрат сервертэй. Хичээл орч хичээл орчод би өнөөрө пайрат сервер авчихна л та. Хичээл орчод би дуу. Үгүй яа одоогор байна хинэ. Ялуул яах вэ? Би ч хэдэн метр өгдөгтэй лээ. Ялуул яах вэ нэ? Ялуул уу? Ялуул яах ч. Гүсээ очих шүү дээ. Гүсээ наа. Окей. Ялчмал би таа хийдэг аль нэг тох.
Манай цэргүүд надад тавраа дуусгаарай. Нар бэл бэл нэр Карина мэрнэ. Яаж орох уу? Юунд яаж орох уу гэж? Энэ SSD миний. Юунд дэр яаж орох уу гэж чи одоо? SSD миний хэнийг сонирхоод өгөөч. Discord-оор холбогдорой. За Discord-оор чат хийчээрэй. Яаж мэд болох уу гэж юу? Үгүй юм ээ. Аа. Зүгээр орондоо. Нөө. Харин тийм ээ. Би танктай бол ууг нь алдаг байхгүй. Энд дээр Карина доогоор дээр явсараа бол тий. Манайд нэг амар гоё мэрэгэн татдаг Джонсон биш Джонсон гинэ. Тийм үлээ. Тэгээ Франко эсвэл тийм нэг мэрэгэн Джонсон маасан юмнууд байна уу? Хамт тоглоё болох уу? Болно шүү дээ. Бу Карина бухать мэнэ. Ух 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 ух. Яй. Алч атсан гоо дэ. Карина бухать мэнэ. За. Оо тийм ш. Тэгээ өөрөө мэдээ тэгэл. Орж ирэх нь орж ир. Эний дуусны дараа ороод ирээ. Оо за жүлээ. Хөөе миний сабыг 600 болчих хүн байна уу? Наад 600 боллаа. 600 болох нь уу наад ер нь. Акч чи. 600 болох ч юм уу? Эмэл нэмээ. Манд 12 өдөр тэр нэрийг харж тань бас тий. Би очих болно болно. Дис нэр идчих үгүй. Карина мо бен хаа нэ. Энэ дэг стрим үзэж байгаа ханаваг хаа нэ гэдэг юм хэцээд юм тий. Зөөнг. Гүшин өрдөд чичилээ шүү. Өрд. Өлтөл. Ө гүшин авчихсан. За зээ. Барах болоогүй шүү бэнт надаа. Барахгүй шүү. Хоццоо мэдөө. Кил чухал биш ээ. Хожил чухал юм аа. Хожил хамгийн чухал. Хождгол واخхой. Бага өрхлөө. Чи яга бага өрхөж чам. Чи. Багийг өрхлөө гинэ. Фу. Оо трак. Ийж төвч. Бэрэс. Бэр төрүн төр. Атлах мэдэж гараг. Тонс. Оо барах дүрчсэн. За. За орж ирэх та би нэрээ хараад л тэгээ орж ирэх нь орж ирээрээ. Тэгэхэд идүүн төстөө. За нэмэт 3 хүн орж ирвэл орж ирээрээ. Өөрх. Одоо хэдэн? Одоо 2. За нэмэт 2 хүн хэрэгтэй шүү. За нүү бороо төр. За дахиад 1 хүн хэрэгтэй. Тэгээ 5 сар тавднаа. За тэгэхэд ой ямар юм ямар юм бит.
За дахиад нэг хүн. Чатнаас дахиад нэг хүн орж ирэлтэй нү. Тэм бүлэнд боо. Юу нөө ага та ялаарай. Харин би бүр нилэг нилэг. Одоо бүр нилэг дотоолж байна энд. Гэтэ ялцсан. Харин гэтэ ялсаа. Ой манай пагаас нэг нөө тан кавар. Үчи яга хэлхэр орч байна нэрээ. Чи ямар сонио юм бэ? Ачу тоглож байгаа дайлан бүрт орч юм уу тий чи? Дурагч. За ороод төр. Манайхт орж ирвээ. За бацсан. За баг бүрдсэн шүү 5 эсрэг 5. За. За манайхт нэг танк авъя. Надад цог авах танк авъя. Танк. А за Джонс ашиг авчих. Авах уу гайс. За авс авс. Хитэвтэй 12 хит. Оо баах чадварч. Танк уу хамгийнч. За шүү. Танк уу. Энэ баг хамгийн сүүлийн тоглолт юм шиг байна дөө. Мэж утсны цэнэд дуусчихна. Сүүлийн 5 эсрэг 5. Ноо плеч дээ. Эм тийм нүб амир харагдаад байгаа бас. Энд ажиллаж байна те. Яа. Москов эксперт энэч, Кюсе эксперт энэч, Джонс эксперт энэч. Манай оخت Карина эксперт энэч. Цусан ч яд яа, та нар яваа. Эмми бедра кот. Джонсон сабер автомат Джонс. За бүгд яг гоё тус усыг амиг ягаад гоё яа гэж вэ? Хож нь шүү. Мэдэр юм шүү. Яа уучихсай яах вэ? Надад танк гэж хэв тэгээ болоо. Заа зүгээс айлах мэдэрсэн чи. Айлах барь үзэж байгаа дүү намайг хаана явж байгаа ээж байгаа мэдчихэж. Москва өрөөд л. Москва. Та та та. Уучлаарай уучлаарай. Оо. Тэгэ ч тэгэж найсуу чи. Намаа чиргал. Наа ямар та ч өгсөн донд л байгаа юм. Наа хинаа чи биш. Тэ. Найс. Яг. Спараа ойлээ. Тэ. Тэ цэргийн алцаа шүү дээ. Аа дотор надад скил явахгүй мэн. Тэгвэл тавртаа ойрч чи. Тавртаа зөв. Гай дөрөв сав гэлзаарай заач. Яа нэг юм. Аа жоосо. Sorry. Оо рейнж утгүй шээ. Манай Карина гай орж ирсэн. Янзи. Янзи штэ. За тус тусаа гэсэх үү юу гэх вэ? Ну күсэн чи яа гэдэг хөө дээр. Оо, риск. Джонсон орж ирж байна. Мэшээ.
Оо, болтаас. Цаашаа цухтаарай. Би таны хамгаалаа. Тэ зүртэй. Би үлдээ дан удаас болоо. Бигэс наа хэдэн цэргүүдж аваатах. Машин ороод Москоо. Оч наасанаа. Ма. Эв яасан дөө? Наа таарсан арчил. Алий? Яа. 2000 амт тагтаач лээ. Чи яах гээд байгаа? 2000 амт. Уучлаач. Ноо. Тура. Цэник тус. Хамгаалаад ийж гисэн чинь. Өгцөн үү? Яа, гээд тох миний бро. Миний бро. Миний бро. Миний бро. Come on. Би өдө. Оо. Хана би гацсан багт ямар арай давцсан уу? Карина алаарэ. Ой, дава гацсан бол та нар kill хиймээргүй байна. Эй, эскул яах гэж байгаа бэ? Эскул. Яасан? Ямаа ч явуулаад ах юм. Ингээд хачаа юм бандуул шүхдэх юм. Надрууд ихтэй. Тэр сэтгэл зүйн тоссон байна. Оо. Тэр хайлт. Төгцсөн дахиад. Яг хөө гэнэ. Гүшийн тоглож чадсан. Дээш гэлээ чадахгүй чаа. Зөвхөн чадах үед бол чадд юм аа. Юу гэсэн? 15-аас дээш кил хийж чадах уу гэнэ? Эхний тав надад нэг надад өгч гээд тахгүй. Москов. Сайн уу? Тань миний гарсан уу? Ин гүшийн тоглож чаддаг юм шиг манай гэсэн. Джонсон. Джонсон ирж лээд шүү дээ. Ирэл мөрөгж лээд шүү дээ. Машин дотсон. Одоо Москва цоцсон байгааз. Тим хин биш дээ. Сэр миний цохол цаашаа явна шүү дээ. Яваад ч цохолцсой. Тэр. Би бүр яг мэдсэн аахгүй. Дааш тийм хаа цохол тийш яваад. Уучлаарай өгшөө ивэлтэй хэлсэн шүү яа. Аа тайвар хүч. Хэзээ тэ дэсний нэг жоос нь гуураа суучт юм хэлсэн дураг хүч. Миний гээд. Манай юм хүч жоохон ирээд өөрөх юм. Тэгвэл энэ айлах тань дээр бүр арай айлах уурж гэнэ. Хэрдээ яаж юм намайг жоохон хална гэж анц байна уу юу? Жоохон өсмөс санаад байна уу айлихаа? Мэндэгээ ирж залж малаа нахад. Та дээр дэш өөр юм хүмүүс алла та. Джонсон дэш өвчин. Карина хин хэлсэн одоо. Тогтчих даа. Гоордны зүрх л байгаа юм л дээ. Хөө 8 гой орж ирсэн шүү дээ. Орж иж аа. Оо найс окей. Бат. Чао дэм. Яра. Агаа. Юу нөө? Агаа та мото про хийгээд үзсэн. Мото нөөв то про гэдэг юм уу? Ой, хайрас дэси кидэл мен чи мөнгө гээд нэг гайс хөрөө төхөр. Тэгжээ. Класс зүгээр юм шүү. Класс хэмээх асуудал. Сас тараа сайхан таа. Өнөөдөр Канадад тарж болох юм уу? Интка. Нам чи дээр намайг хөрөстэй шиг хийх хэд хэд өгч байгаа юм. Класс бол. Канадад бол на 2 кг-гээс хийч. Болно байха. Оо, хүн сайхан. Хөрөс миний мэдгүй юм шиг шүү дээ. Миний доош доот талчсан байгаа шүү дээ. Интка. Эн батнаас найх гэж
сая агаад би ингээд энэ хажууд нь явж байгаа хгүй. Тэгэнд өвсөн дотор скинт гарч ирсэн шүү. Рэд аваарай за. Песэр өвсөн бол дуусгаад авнаа. Тгөө энийгээр хэрвээ та яха 2-оос дээш хэлээвэл би тэнд а юм өгье гэдэг юм уу? Тэнд мөнгө өгье данса өөрө гэсэн дараад Роблокса за дуустай дээд гарч байгаа чиний нэр чи юу юм? Нэрээ бичээрэй. Ой курси анашруй. Бац бац бац. Джонс яа гэдэг тах уу? Гэтэ дарын. Барцаа та Джонсгүй гэдэг таарсан. Фрик хийлэн. Хэрэстэйш хийлэн дараа. За. Хэрэстэйш хийлэн дараа гинэ нааг. Класс болох юм. Нантка класс болох юм уу? Ок ок ок. Юу нэ? Мөнгө өгье гинэ. Класс удаа дөрлөн штэ. Түгэс гэс хэрэг гэс энэ дугаар хэрэг хийлээч. Хитэн. Фейлч бол хитдээ л та хитэн ачтай явах юм. Тийм байна. Хитэн байх юм бол бас юу ш. Та ганцаараа гарсан дэр юм биш үү? Тийм дээ. Би ганцаараа л дарах багтаа. Нүг надийнх төр идэг гэсэн юм. Нэнтка. Оо, класс болно шүү дээ. Заавал ч энэ үед хэрэг хэр алахгүй шүү дээ, тий? Тэгвэл би класс дарж байгаа 20 кг мөнгө авнаа. Болно аа, за за окок. Яна чиний ямар баг байна. Дөрөхөө хөвтэй. Би тэний оронд хийж байгаа. Хоц дөрөхөө хөвтэй. Чиний зүгт юм аа. Би л уус авчих. Танир руу явж инда. Орж ирэх мөргөл үз. Оо. Эртэг үстэ чи. Ну. Яа яа. Итнийг 10 кг хийвэл 50 кг өгье. Тэгт юм л таа. 1. 10 удаа алах юм уу си? Тэ. Тэгвэл 50 кг өгье гинэ. Тэнэш. Нэшруу. За. 1 нэгэн шууд алаа л алаа. Тэгэлт. Тэгвэл одоо 10 гал хийгээд гэж байгаа чи 50 мянга өгөөрэй. Би 50 чин XP boost аван. Тэгээд flowers дээр max орно заяа. Би өгөхэд хөөгч. Тэг тэг жаасаа хөрөө дэр хөрөө дэр. Энэ урлаг. Өөрөө өгөх гэсэн шүү тэ. Тэ. Тамаа бол. Ой чи мөрөглөө. Ям мөрөг. За тэг байж. Ой н отот юм отот яа гэдэг хөө. Хөөг өгөхөд өгөх гэдэг. Өгөхөд өгөх гэдэг алаад байх таймаас чи. Мэтэдэс тэнгэ тасга багцтай нэг юм сони юм би. Тэр сайхан чанартай бичлэг үзлэг үзэн штэ та. Би дэвлэн фурстер макс арчд гоё штэ. На тэнгэ гарч хангалттай XP boost аваад би юу орч штэ. Чантаас робокс үгүй штэ. Юу гэнэ? Оо. Таа дөхөж болохгүй гинэ. Би өөр алах юм биш. Дурак юм аа нэр. Түлээш нэг нэгэр оо. Дурак. Гэт үгүй чи танаа. Гол түрүү дээр. Карена. Ата танаа. Ух, ири. Но. Эрэ шүү, ой, манай баяга. Мэтэдэс тавка талах гэдэг чи битүүхгүй алаад л та би өөр ална. Алаарай. Тацу. Ма. Яа. Уудуд хангахтаа. Би таран класс дарахас. Тэг чөрөн кэлхэд чөрөн гэлж мөнгө авъя та. Миний халсаа, миний халсаа. Яа, Кристиана. Манай хүүхэд болох болоо чи. Чамтай хэлсэн үсэр үсмэр бол гавахтаа. Мэдээлэл фрустрэм аксар морьштэй. Насай 600 сав бүртэн гэсэн үү нэрэ? 600 сав бүрлээ. Харин Кийх нь өчтгөн багтаа тань. Класс хийдэг. Нэм гээд алдчихлаа. Үн булаалгаагүйсэн бол одоо нэгээ хийгээл. За хийж шүү гэж. Өөдөд 10 к авах гэж байхгүй юу?
Тий, 50к. Инкс юм. Хоёроо италчлаа. Тавчлаа. Хүчлээ. Нэгсэн ч орж ирэлчлээ. Эпик ран. Өгөө эпик. Наттам спарад яан захтаа. Агата 10 хөл би мөнгө өгөхгүй гэдэг л анхаарал. За би ингээд энэний дуусны дараа канаас дамжаа. Тэгээд 10 өгөхгүй 20 кил хийх юм бол би надга чамаас мөнгө авах шүү, окей? Чи өөрөө хэлсэн шүү. Энэ стримийг хадгалнаа. Би чи энэ энийг л дуусгаад тэг канаас дарий заяа. Нач юу? Яач юу? Харин гитэ алчалт. Батрас нуус гараад л. Харин таа залж чадсан үү юмс гоо. Тийм үү. За мачи ингээд 2 килтэй 9 кил алдсан 8 өгс. Дараачихт энэ болно шти. Эпик классик. Харин тийм энтка гарчаа үгүй харж байгаа зөв би 10 өгөхгүйгээр 20 кил гэж харуулна заа юу. Эпик агүй эпик классик. Комбе. Уман комбе. Цайлвц. Одоо нэг 4 кг зүрхтэй комбайн. Би өнөөдөр 10 кг хийгээр л боллоо. Топ фрут яг гонлуулаа Discord-а хараарай. За. Би дээр л очиж тая. Аль хатна надаа. Уу ата кил нүг. За, гараад ихтэй нэгтэн чинь тий. 10 кил. Хог 10 кил хийвэл хийхээр боллоо. Сайн яаж. Уу фак. Уу бигэнт аа энэ ингэ хурдлуулаад байгаа юм уу? Но мастер дээр соло кил хийчихтэй. Тэр зүгээр ээ. Эпик штий. Эпик. Мастер дээр биш эпик дээр шүү. Эпик дээр харин кил хийн. Тачи мас нэг сайн тоглодгоо ш тээ үгүй шээ. За тус тус. Яй. Матрикс юм аа. Дурака дахиад кил алдчихлаа. Классик биш тээ дуусгаа. Энд чи хүмүүс нь байгаа тий. Энэ Франка яг яах гэдэг юм бэ? Жаасан Франка гэнэ. Оо, дурак. Тэр айта дэрхгүй биш наач шууд. Аваар ич хэрэг шүү. Ата бутагад. Наач ингэж байгаа үглээ. Тэр ороод. Тэгээд гилэл. За юухчуу? Ахаа! Манайхан ирээч ёо. Оо, байдгаа аа. Оо, но ганцаараа тэгвэл юу нөө? Хоёроо доор хавгийл. Диди. За би ганцаараа дарья, би ганцаараа дарья ёо. Ганцаараа дарья нэ. Тэв ганцаараа дарья, ганцаараа дарья. Ганцаараа дараад 20 кг хийжтэй 10 өгөхгүй нэ да. Чи гарчва. 20 кг дээр гарчва чи. Классик дарна. Ганцаараа. Impossible ride. Ямар батрах вэ? Хана байгаал авч штэ. Гэхдээ 20 кг хийгээд мөнгө нэв. Найдаа чи гарчва. Гараад үзээрэй. Баах юм юм ярьж байгаа гарчвал ээ. Хөгш. Нэндэ бэ нөө? Streamed. Scan.
Яахан шүү. Бага хаа. Ач юм байна. Харин ти намайг скамд баа уу? Трипл 200 төгрөг хаа хаа. Харин тийм үү шүү. Скам юу лөө? Скам юу яах нь мэдэхгүй бай. За тэргийл надад чуул надад зүг явуулах. Тэргийл энэ бороо авчдаг юм багтаа надад хаа. Тэргийл. За тэргийл авсаа тэргийл надад зүг авна. 25 кил нэ. 25 кил нэ. Өө чи эрэг кил гэсэн чинь байлаа чи нанда. 25 кил байна. Скэм бан. Чи энэ хитэн дөгөрг өгөх гээд намайг ийм их кил хийх гээд байгаа юм. Нэнтка хитэн дөгөргөнд ийм их кил хийх юм. Гэхдээ энэ чи өөр хүн. Нөгөөд нь 10 кил ивэл 50 ка гэсэн. Нанда чи хитэн дөгөрг өгөх юм. Болч юм уу? Энтка хитэн дөгөрг өгөх юм дэ тэгэж. Мод плис нэ. За зорж манай хоорондоо. Энд чи мода тараага дууссаа. Нэнтка хитэн дөгөрг өгөх гээд байгаа юм бол. Мэдэхгүй. 1 кил 20. 1 кил 200 төгрөг биш юм уу? Яан тавдэ. Хийж хөлвөл үү? Онд хий энэ хийт юм аа. Ганцаараа дарс юм чи гайгүй баха. Тавар бүслэхгүй гэж яагаад авчих. Харин тий бүслэхгүй гэж яагаад авахаас. Тэгвэл бол наа чи ханаа би чи хурдан бүслэх нь. Уран мэт юм байж урна чи. Хэдэн мэт чийсэн бол. 1 кг 200. Окей. Бас өөр хүн орж ирж байгаа юм. Гүү гүү. Ногоо гараа. Манай скул, манай модератор тэгж байна. 1 кг 200. Та тэгэхээр 10 кг. Уу, 20 кг. 25 кг. Чи энэ хідэн дөгөр өгөх гээд байгаа юм. Чи яг хідэн дөгөр өгөх гээд байгаа юм. Чи хідэг өгөх гээд намайг тим их кил хийлгээд байгаа юм. 25 кг. Талд 3 минутын уу 30 минутын алаан үлдсэн шүү дээ. Тэрэн дээр л зинхэнэ хийд юм да тий. Хөрөн килээс дээш. За хидэг өгөх юм гэхэд. Хидэг өгөх юм гэдэг. 20 килээс дээш гэдэг юм. За ямар ч 20 килээс дээш хий яа хидэг өгөх хидэг өгөх чадах юм чи. Тэр энэ дээр ч сайн тоглоно шүү. Чата 20 кил хийлэх хийлэх чи 500 төгрөг өгөх би яах уу? Скэ. Скэмд бол банкны. Кон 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 кон. Итгэж. Мэдгүй. Ингичгүй л тэр нэг өөр хийх юм. Наасаж ялаад байгаа юм багаз. Оо дурак яга ивэлэ дарчва. Хүн зэрэгээ дарчихсан шүү дээ. Таа баг инспайр авсан дээр ирсэн шүү. Тэрх. Яй. Оо тэр өдөр дайраа тэнд бүр алж байна. Бием гарч ирэхгүй байна. Гол руу явах бас. Next match. Оо ханаби. Ханабиг зөөлөрч юм яа. Алнаа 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 ш. Оо мо дурак. Энэ зугатаачлаа шүү. Чи бүрт тийг өөрөө зүгээр хацаг болчихсон. Байди байди. Үхэх гээд энэ хойноос даяраа төгөөд юм. Ивэлч махм. Оо дурака. Хацаа байди чи. Байна. 15 секунд тэрчих. Тэ. Бай. Буцсан. Буцнаа. Ёо. Скорлах.
Тэгээ шүү дээ. Сайн мятын нэгрүүм яг алхахсан байхгүй. Данч баярат наа. Баярат төвнөөс орж ирээд зугатаад нь урдлаас гоор дөрөлдөв шүү дээ. Тэгээм хийх үү? Магадгүй. Тэр очих тэр нэг одыг очиж алхаас эхнийг нь гэлгээд чиг. Энэ нь. Хан нэ хан. Оор цухтаачлаа. Банк байх юм. Бага мэдээ. Тэргийл өгн байгаа юм. Ирэхгүй юм чи. Тий. Уу. Дэмэж бол галгал. Тий. Энэ одоод. Бараг алхахны намайг. Үлхэн дөр юм шээ. Би ч мөр үхчлээ шүү. Үлхэн дөр юм шээ. Тэгэл байгалгаа лээ. Но тэгээл энэ төр 10к хийвэл хэдийг үгийг нөө энэ за та нар тэгээд баган кийн ингээд хийлгэж хийлгэ за тэгээд дунд нь мөрчөөл яах вэ гараад явчихул яах вэ таврлогоо чиж оруулах үү тийм эсвэл яг хамгийн сүүлд нь эртэл мэс гэлээд авдаг ч юм уу тийм маа ихний кил 200 төгрөг Хайсан дөрөв шиг ихний кил ээдсэн шүү. Үгүй ээ. Наа мөнгөрт юм робок саун, тэр робок саун ловрус дэ макс ан. Юу гэнэ? Наа. Гараад явчихва та нар өөе. Баах юм ярьчих. Шор бат. Оо, арай олоотой шүү. Та барин ш. Гэтэл. Харин тий та нар баахан мөнгө зөнгө ярьж баахан тоглуулчаа тэгээд алга болцооч ба та нар үе. Саяга үлт дарагцсангүй үлт дарагцсан бол би өгөн алчаар ирсэн да саяа ярийг. Ивэл ч юм аас. Бага бага. Сая ивэл нь ивэл дарааг үсэн юм шиг. Харин тий би зөв үлтээ дарацад ивэлээ дараа гэж бодчихсон байхгүй. Тэгвэл үлт дарагдаагүй би шүү дэмэж яваад тэгээд шууд тухтаачлаа. Энэ тэргийл тогт. Энэ нөө 1 минутын дараа та 5 кг-с яа Эч ди бэ ти бэ энд нэг хүнтэй тоолоод энийг алаад гэхдээ чиний чад юм шал. Та уу нэг амар дим 10 минутын дараа та 5 кг-с дээшээ кил хийчихсэн байвал тэгвэл 4000 гоогийн нэми. Окей. Тэгвэл шүү. 10 минутын дотор. Easy sti. Үхний чи боож өгвэй та нар болоо чи. Хэн баах мөнгөний ажил авч явах гэх юм. Гараад гараад. 5 кг дээ. Тэгэхээр 4 кг чи. Мана тэргийл мэргэл бай татал татал нэ нэш аваад гараад ирэх аргагүй шаргав байна. Аа. Нат би орчих юм бол агаад улаалгад өгчөөд яваад юм гэж шүү. 6 зүрлээ. За тийм үү. За 2 хас ав. Тэгээ 6 зүрлээ гэж шүү мэнь. За та би зүрх тав дээрээ. Хожигт шүү ялцлаа. Ялцсан. Ялцсан гинэ. Мэнтэн өөрийн тайд мөнгөний сандлыг одоо юу 5 эсвэл 5-ны юм. Манайд энэ гард үе цөмлөөд шүү дээ. Нэг гэн зэрэгтээ ороод дуусчихсан шүү дээ. Оо наа чи чичлээ. Тэглээ дурак юм. Оо манай хүн шүү дээ. Оо биш. Оо манай хүн. Зилаг айлах юм уу тий? Зиланга. Би шаналал. Яа юу Юун гоорт санал гараад төр. Маа. Халаач. Үлт маа тасгил. Халаа. Аав. Халаа. Нэг хоёроо дууш. Маа. Нэг трипл хийдгэлээ. 4 кил. Нанда. 4-ийг аавш одоо ганцхан кил. Трипл хийдгэлээ. Мэдгэв. 4 кил одоо нанда ганцхан кил 4-ийг аавш гэж чамаа. Яг тэ чиний
triple kill 500 гэсэн шин байхаа мэдгүй. Йой, сагурал гэн алч шүү тий. Хамгийн тэгсэн. Нэг дор шүү. Алтгал ахгүй. Triple очноос ээ. Тэгсэн. Одоо нэг гэл тэгээд 9 минут үлдлээ. Одоо яг тэ нэ тэгээ 4000 өгнө шүү дээ. Чи одоо би 9 минут дээр ганц кил хийж хөлгүүдээ. 9 минут нь ард авчих байхаа. Бана. Өөхгүй бол харин. Та тэгээ хийсэн амамда байгаарай. Би бол имэгдэн юм дээр яг. Имэгдэн юм дээр бол яг тоглолдсон шүү зүгээр ахаар. Скам дошоо ба. Оо би өөрөө өглөө. Өдөргөл гой бацсан. Өвн гой уцчлаа да. Ивэлэд арсан. Скелет арсан. Яа яа барсангүй барсангүй. Нэг хүчлээ. Зилон амар юм хүч. Зилон бүр арай л амар амин төхөд baina. Сайн ивэл арай жоох удаан байсан алчихгүй юу. Тэгэл тавдах гэл. Гэтэ ямар ч 5 кг хийгээд чамаас 4000 грам авнаа нэнтэг. Чамд байгаа хүнгээв яваа нэг тахгүй юу. 25 кг гэд хэд юм? Мэдгүй. Ямар ч 10 минут дотор 5-аас дээш кил идэх юм бол надад 4000 өгье гэсэн. Би яасан гинөө? 8 минут үлдлээ. За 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 за. Гэс ганц кил хийхээс. Манай тэргий надад гоо бэрэлт байна уу? Гэс надад ч анда ганц алчих. Өө бэрсэн шít. Өөг нь бол үлдээд бай. Тэргийлээ тэхээ баталт байна уу? Ма. Бараг алчлаа. Нэш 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 нэш. Яа. Яа, на 8 минут үлдсэн гэдэг. Нөгөө нь хэлчихсэн минутаа таалаадах юм аа. Нэг нь авчи. Эсвэл ганц хоёр, Натлины ганц хоёр таврын авхаас. Оо, үздэггүй үлийн даван дээр хэвчээ. Оо, дурака. Зилог ногт дээс юм шүү. Надад хагсаа. На. 6 минут үлдсэн. Ийм хурдан юм. Оо, на минут ээ ямар хурд яваад байгаа. Ганц гэлгээс ийж ил. Ганцхан гэл. Тэгээ 4000 төгрөг 80 авах. Нийлээд 25 кг юм гэж байх уу? Тэг. Одоо ирвэ. Ганцхан гэлийч юм бол 4000 гэдэг чинь. Юу нэг баг тийс орж байгаа шүү. Аа тав гэлийч тийг. Тэ мэдж байгаа 6 гэлийч гэд болно шít. Эсвэл яг 5 гэлийч гэд болно шít. Нөгөө 5-аас тийш. Яа. Жилонг надаа яа гэдэх вэ? Тэр ус зүн. Усны дотроос гарч. Яа. Тэг хэлээ алдчихлаа. Жилон хөгцөн байх тусдан ч асуудал үүдтэй тий. Амд. Хойлоо нийлээд 25 болголоо. Болголоо. 5 минутаа за байж лээ та нар. 6 минут хийж дээ болоо ч юу 5 минут 6 минут үлдсэн гэж тий. Хаа нэ. Я энэ үлдээд арчиж. Эмэр зон санаатай юм. Гараад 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 25 кг худал олчих юм. 25 худлаа юм шиг нөө арай л энэ ч нэг арай л бүр бүсэлсэн манайх. Би ч энд нөө кил ик гэл бүр. Юувэл дараач. Консергээ гадарч. Яа, за худлаа л хийсэн юм гэл. Юуе, юуе, юу? 4 минут юу яриад байгаа тэр нэнткас 6 минут биш үү? Хай нэнткагийн тал дээр явнаа эсгүүлээ. 8 дүг хийсэн 4 кг. Оо, thank you. 5 ди 5 минут, 5 минут гэж. Миняк. Би зүг. Одоо тэгвэл 5 минутаа. Харин тэгээ л энэ л да. Олон минут яваад тийм минут ч 4000 төгрөг хэрэгтэй л тийм робокс аваад club fruits дээр бас макс орчмоо л тийм. Бара надад бас бүхэн л бараг club fruits дээр макс орчлоо шүү.
хоёулаа нийлээд хийж хэд тийм таск маск байхгүй л тоо тий. Такс. Наас холжилсан дээр хаа. Яг нөө нэндээ 5 кг дэж гээл яг юу нөө? Яа нийлээд гэж байхгүй шүү гинэ. Би тэгээд нийлээд гэхгүй тэгээд ганцаараа 6 кг үзээл л ёстой. Ганцаар нь нийлээд байсан тэгээд хүмүүстэй үзэлцэл яваад шít. Оо дурака. Дурака. Юу? 5 кг. Одоо нэг. Одоо ганцхан. Би мэжинд үрдэх толлоо. Оо дурака. Оо. Алдчих юм аа. Хэн харцсангүй юм чи? Одоо ганцхан хил. Хитэн минут үлдсэн байна гай сая. Яг 6 хийгээл бүслэе дуу. За 200 хийлээ. Thank you. 4 минут үлдсэн. 4 минут ганц хил хийний жоох. Оо. Энд чи бүслэлчлээ штэ. Шудрагаас. Шудрагаас. Бүслэлчлээ штэ. 3 минут шүү. Нандкаас 4 минут гэсэн шүү. 200 хийсэн шүү. Thank you. Ой 3 минут биш яа 4 минут гэсэн нэнтка. Сайн нэнтка 4 минут гэсэн чи зүгээр агаараа танаар. Тэрнийг юм алчмарах юм. Виндэ аваад виндэ тач. Яа. Хитмэт нь ямар хитэ. Оо 5 минут юм уу те? За. Тасы энийг авсан шүү дээ. Тэр чи энийгээ дарчихгүй шээ. Оо тийс нэрээ. Энийг хамгаалах болсон шүү дээ. Мартчихлээ. Титл юм уу? Одоо ганцхан гэл хийж ярих юм. Тасы ипр авчихгүй. Оо энэ бүсээ дуусчлаа шүү дээ guys. Дахиад дараачихт энэ байгаа юу дээ? Дахиад нэг мэж дарж болох юм энэ чинь. Нантка энэ бүзлээ дуусгачлаа штэ манайхыг. Ядаж нёгийг аваа. О. Гой бацаад өгсөн дөө. Алт вэ нү? Нөө. Таа за нантка энэ бүзлээ дуусгачлаа штэ манайхыг яах юм? Дахиад нэг мэж дарж болох юм уу? Юу нү? Хажигдвал дуус өгөхгүй шүү. Оо за. Оо 5 кг хийсэн дээ. Яна. Ой дахиад тийм юм бэ нү? Дахиад нэнтгэ ихнээс нэг их цалах юм уу? Дахиад 10 өгөхгүйгээр гэс дахиад 5-аас дээш хийх их. Дахиад боломж байгаа юм уу? Дүгээр дахиад дарлаа. Нэнтгэ бэжэлт нэтка юу гэнэ? Эсгүйлт баярлаа. Thank you. 20 кг юу вэ таадаг? Та нар яг бэжэлт таав. Аа. Бэжэлт. Зүрхэн зүр та нар бэжэлт хөө. Нэтка дахиад сайн нэг шиг юм байна уу? Би дахиад майд дарчээ. 20 минут дотор 20 кг ивэл а 20 минут дотор 20 кг би минут 1 кг хийх юм уу? Чиний дуусах юм нэ намайг. За таник гэж бодоод нэг боломж ийм. Эй манайга дахиад дахин мэд чи нэг боломж олгочлоо. Өгчээ. Та чимэлгч яаж ирэв? Хоёулаа чимэлгч аа нэ. Аа хоёулаа чимэлгч. Яа на чи юу гэдэг? Нэг хэдэр талтай. Хараас дэш кил 40к? Би яаж тийм амар бишээ. Та нэтка дахиад явлаа шүү заяо.
Зүр хамт тарч ядаж. Таг хэлээ. Си сибер авах бас. Хүү. Аари. Тэ. Тэ ята. За нэнтка тэгвэл би дахиад явахгүй. 20 минутын дотор 20-оос дээш аарад. Энд чинь юм биш үү? Энэ шүү дээ. Хиний энэ. Анча. Оо, дурак. Эт мэнэс дөрөв дөрөв байж идэх үү? Та дөрөв дөрөв байж л да. Нэг үл зүйр. За одоо. Утас цэнгэлэхгүй нь. За одоо. Утас цэнгэлэхгүй шүү дээ. Тэр. За тэмэлж. Сибер л авах бас. За нэнтгэж дахиад боломж олгосон шүү. Мэнчи нэг стрим дээр 40,000 төгрөг олох зорилготой байгаа. Та яд надаа юу кил хийс, нэг килийг 2 дугаар бодог кил хийсний тоогоор мөнгө өгнө гэж явах байли. Өдөр алга маа баялагдана байгаа тий. 20 кил хийх тийш 20 минутын дотор хийчих юм бол 40k авах шүү дээ. Нэг эсрэг нэг чавуу хожуул 5k авро ёо. Бэж бид тэр нандагийн таскыг л дуусгах. А таск. Та яг шууд кил хийдэд баатар хаммаар байна. Ямар баатар ажиллах вэ? За сибер авч дүү. Жанглтэй. Гэхдээ онаад авчих. Аа. Наад. За нандаа харж байгаа. Би одоо яг ард мэд дотор 5-аас дээш кил хийн заяо. Админ. Гэтэ 5-аас дээш хил идэж энэ чи ультимейт зэрэг нь уншдаг үстэй. Энд дээр ямар комбо? Энд дээр ямар комбо байгаа гэдэг үлээ. Аа, нэгээ дараад, хоёроо дараад, ультээ дараад болчихсон. Гэтэ 2 нэгтэй га шууд ультээ. Манай 3-3 жангл шүү дээ. Жана байх юм уу? Цугах уу? Сайхан ч дүү. Юу нөө? За тэгвэл та 6-аас дээш өөхгүй бас 25k хийм бас 8k хийвэл 30,000 нэмэх өгөх мөнгө дээр чинь энийг хатуу хориглон шүү. Өөрчлөн гэж байхгүй бас дахиж боломж гэж үгүй яа. 6-аас дээш өөхгүйгээр 25k хийн дээ. Тэгээд 8k хийх юм бол надад 30,000 төгрөг өгөх юм уу те. Тэгээд 5k 5-аас дээш хийвэл 4,000 зүнстэй нэнда. Тэр мөнгө багсаа талтай чи. Мөнгө багсаа хийх нэг зэрэг байгаа юм даа. Чаленж бэ ш түнэ. Яг гоо мен чинь юу яадаг аахгүй юу? Чаленж бэ нэ. Та. Юу нэг асуу. Гоо миний ядаа хийж байгаа юм гэж аахгүй юу? Үгүй сайн шинэ хүн. Тэ. Харини. Амархан чаленж бэ ш дээ гэж байна. Би яа та яа би өгн мобайл тагдаг гэсэн наа чи асуудал байхгүй байхгүй юу? Сайн. 6-аас та 6-аас дэше өөхгүй заяа. Тэгээ 8 кил хийж юм бол тийм одоо 1000 төгрөг өгнө шүү. 1000 төгрөг зэлэр чи. 30,000 төгрөг өгнө шүү. Челленж байна бүр. Ямар? Ямар челленж вэ? Сансай л та. Сансай л та. 8 минутын дотор 8 кил хийвэл 8,000 нэмээ. Яа яавар. Наач нэг скиллинг хөө тав нь уншин штэ. Яа. Ог нат амир гол санал бахи. Нэн нэг ч 160-аар бүгсээ би XP boost авах юм болвол ёо, баг тэр чи орчих юм шүү. Миний дансны дугаар доор харагдаж байгаа юм даа. Би наа Төмөхсөн шинэ ака. Хаан, ямар төмөсөн бэ? Ада. Оо, зинэлэхгүй шүү, унтлаа. Оо, тэр зинэсэн гэж хэлчихдэг. Энэ уу яагаад гэвэл та боломжийн алдсан болохоо яа. Ээ, чи ямар хатуу юм бэ нэнт. Натсан гэж чам. Та жангалтгүй шүү дээ. Яц юм аа. XP наавч л та. Өө чи шүү дээ. Наа чи хүн байгаа шүү дээ. За. Нэг ахгүй шин.
Нөгөө би нөгөө дандаа хоёр авч яраад туршлалтчих. Дискорд байга мө байга штэ. Хамгийн зүйлч комьюни хамгийн миний хитүүс үе хамгийн зүйлч комьюни ёо. Яа. Юу вэ? Community хэсэг дээр Discord дээр биш линк байгаа. Та тийм гол руу очих юм уу? Тийм үл гэсэн ч яг. Тэгвэл энэ нэг юм гарч ирэхгүй. Яа. Шилжиж ороод нэгээ дараад үлтэй дараад тэгэл алцсан мэн тий. Яа мэнэ? Шилжиж ороод нэгээ дараад үлтэй дараал. Тийм. Гайс манайхаа ажлаа гэрэ модератууда хараад өчөөд шүү. Энэ модератор байгаа штэ наа чи. Орж ирсэн мэс тий. Ороод ирсэн биз. Үлтэй хураа яах вэ? Хөөх тэр доор өгнө амир юм болж штт. Хойл очих юм уу? Утсан ч ахт. Банд ца найс янзэн штэ. Метро дээр толц. Оо энд штэ. Дан ч ультимейт скил байсангүй л ультиэс алчихгүй юу? Жохон боломжтой үйлчлэрээ. Йоо яг даттаа болох штэ. Юу нөө маргааш та тоглох юм уу би дахиад яа нэ нөө нөө маргааш та тоглох юм уу би дахиад танд санал тавьж болох юм чи дахиад санал тавьна гэх юм бол маргааш тоглоё тоглоё надад бол нөр флофер дээр макс арахын тулд робокс амир хэрэгтэй байгаа өшөлт 2 минутын дотор миний авчихсан шүү дээ тийм даач би одоо бүр нэгч хийлг байна үлдээ дараа Алсаа ёо. Яа. Аа тийгүүлсэн. Яагаад төгсөнгөө? Хамт тоглох болох юм аа болох бах уу? Та хэдэн нэр дээр Discord дээр байгаа зөв ашиглал та. Би наа чи ингээд Anime Champions ярьж байгаа бол тийм Fluff Fruits тийм тэгээд 6 минут үлдсэн. Юу нү? Бас 6 минут үлдсэн байгаа. Аа би нэг ч гэл хийгээгүй штэ энэ да. Наа чи арай хатуу байна. Хатуу хатуу хатуудж ийн хатуудж ийн гэдэг. Би ямар мэрэгчлийн тоглож байгаа шүү дээ. Арай цаг нь аим. 3 минут хийчихсэн. Мен чи шинэ коп шүү дээ. Ямар нэг аим. Чи ямар амар топ про үнти ярьж байгаа шүү дээ. Арай хатуу юм шүү. Биш шүү дээ. Нэ. Мен чи зүгээр л тайд дээр зүг сайхан ингэж юм ярихын тулд л тоглож байгаа шүү. Эн барсангүй. Оо. Хотлаа юм шүү. Энэ хотлаа юм нөө. Дахиад нэг боломж байна уу? Мен чи арай өөр батраа батдах. Би энэ бол мобайл клуб дээр тайттай цаг юм ярьж тоглох гэж л авд нь шүү. Тэгээд атсан шүү. 5 минут алдчихлаа арай. Надаа өөр гоё тийм мөнгөний челленж байна уу? Тэгэл мэдэх хийш. Райд маань тий. Мэд чи мөнгөөр райд орч өгөх шүү дээ. Флафруц дээр макс армаар ээ. Нэндэ спи өргөлөө мод болох гэдэг. Хамгийн хөнгөн авчих гээд. Оо дурака боруутс. Итгэв шүү дээ. Ит дурак жоохон улаалгах юм уу? Яа, намайг татчихлаа шүү дээ. Баяр тээ. За, тэ нэнтка худлаа юм шиг өнөө. Чадгаа өөр челленж байна уу? Оо, эр нэнтка надад яа хэрэгцүү байна. Амар хатуу байна. Чад өөр челленж яахгүй юу? Би яд нэг утмацаа цэнийл утмац одоо энэ там авахгүй хэвтэй шүү дээ. Өөр челленж тийм байхгүй юу? Mm-hmm.
Та яг гоё kill хийсний тоогоор мөнгө зөнгө өгнө гэвэл гоё шүү дээ. 1 kill 200 200 гэвэл бас гоё шүү дээ. Тэгээд сарын kill хийгээл мөнгө аваад ивэл гоё шүү дээ. Маргааш тохиолдох мобайлаар юу нээхээс стрим асана. Өнөөдөр бэлтгэл хийх юм уу? Тэгэхээр нэндээ маргааш орж ирэх болох юм өмнө нь санал байна гинэ. Наад зүгээр бэлтгэл хий. Аль нэг. Надаа яг тийм юм байхгүй. Аа. 8 минутанд 4 5 унгаавал юу гэсэн үг вэ? Аа 8 минутанд одоо та 4 5 аван гэсэн үг. Аа. Дохрий яа, наад тийч дохрий. Хитэн дохрий. 5 ка. Мэти энийг дуусахаас ханаа байгаа аваадах юм. Тохирлаа. Мяч үгүй юм шүү. Надаа ханаа би чинь тохилтон дээр амжиж штий. Цэрэг мэрэг. Тохилт цэрэгтэй байгаа тохилт нарийн хүчтэй хоёр штий. Цэрэгтэй хүчтэй ордуу маа. Муу ордын юм. Өөдөө наад тийч хин дэгэж өчлээ. Ган толго. Ок за би энэ мэдээд дуусах чиний наад таск гэж юм бид үлээ заяо. Өнөөдөр нэгч таск хийсэн юм шүү. Мөнгөтэй армаар штэ мэдэж. Нэг стрим асаасны гацны дүү яаж 4000 төгрөг олоод дуусах юм та. Тийм биз дээ. Утасны дугаар үг мессеж чи я. Миний утасны дугаараа доод талд нь байгаа штэ. Миний утасны дугаар надад доод талд дэлгэсний доод талд харагдахгүй юм нэнтэ. Оо дурака. Ультимейт байхгүйсэн шүү дээ. Энэ нэдраал орчих гэж ультимейт байхгүйсэн шүү дээ. За тэгвэл энэний дуусах дараа ган толгой мэйч дуусах заяо. Хэдэн минут өлтлөө чи чаа? 8. 8 минут нь 4 5. Гайгүй баха. Оо, сэвж. Бүр мусан харилцлоо. Мэч бол ганц скил хийхгүй байна оо. 5 кил атчаад байна оо. Мэтэн стрим асах болгон дээр 4к олох тийм зөвлөгтэй болсон. Гэвь сап 600 болчих таад нэг хартаа. Андуураад хамгийн сүүлд зөхгүй цэргэн зөхчөөр тооцсон болов уу? Тэгэхгүй. Тооцох хэрэггүй дээ. Миний хүлэмж тооцох хэрэггүй. Таавар маавар зөхчлөө. Үгүй, одоо ингэ таврын хамгийн сүүлд зөхөлт нь хайдаа цэрэг зөхчдөө шүү дээ. Тэгчихэн бол яах юм бол? Тэгэхгүй. Яг хамгийн сүүлд нь цэрэг зөхөөд Аа тийм нэр тэрсэн минийх тооцсон уу? Минийх тооцогдсон. Тийм минийх тооцогдсон. Тийм даварч. Ээ ихний кил. Ой guys ганц хусаад над 600 оллоо. Надаа хүчгүй. Аа 597 байна. 599 хитэн байгаа юм би. Яа. За ингэ нэг тавар. Айс. Тэр таавра таарч байна. Одоо энэ нэгэ 4 5 эндээс ингээд устгах юм ачаал 5000 төгрөг авах байл. 20 км бол бүр дараа нэг амар тоглолт болохоор л хийхгүй бол тий. Харин ч. Ээ, найс. 2 дахь кил. Дуст. Минут ч дуст. Тий. Ан гэхдээ л. Тэгэл 2 дахь кил. Энэ үү Эхлээд хамгийн эхнийх нь дансны дугаар, хамгийн сүүлийнх нь миний утасны дугаар шүү за. Хамгийн эхнийх нь дансны дугаар, голынх нь Facebook-ийн нэр, хамгийн сүүлийнх нь дансны дугаар биш үү? Юу нөө, утасны дугаар. Хэдүүлээ бүр 1 цаг 20 минут 600 хүрсэн, найс. Та нар гоё шүү. Зураанд нэг аа. Зураанд нэг үнэ нэ. 666 дээр зургийн дараарай. Яах нь вэ? 666 дахь 7 хоног байгаа нэхгүй. Найс янз. Тэсэ. 601 байх нэ. За ямар ч 600 сав үрсэш. Өчигдөр 400 үрсэн нэр тийм билүү? Тийм баха. Тийш нэр өчигдөр 600 үрсэн байл нэрээ. Гал гал 600
6 зүтэр өгөхгүй мэн чи 1000 таар өгнө гэдэг чинь шүү. 6 зүтэрийн нэр юу вэ? 6 зүтэр дээр мэн чи юу чиггүй. За танкийг бол яриад барах болоогүй байгаа юм байна. Араас нь ялангуяа хүмүүс нь ороод ирэх юм бол бүр барах болоогүй юм. Хүмүүс нь ядчаарэ. Дуусахчихлаа шүү. Nice. Нэг юу 8 кг. А. Тэ 8 минут нь гэж. Тэ. Тэ дараагийнх нь 8 минут нь 4 5 тий. Би бас марцны аваад хамт бусчих. Юу таацахгүй хөө. Таацахгүй. Та тэгээ хамгийн сүлж. Ханин. За гант тулаг байна уу? Гант тулаг байна уу? За арай арай би 600 дээр 600 маш дараа үйж өхөө. Наач ямар хатуу шийтгэл вэ? Бидний цаг тоглохгүй юу? Энэ үү? Так. Барахгүй. Харин тийм ээ. За гант тулаг байна нэ. За тэгэл гэс энийг дуусгачих. Тэгэд 8 минут 4 5-аар эзлээд 5 5к. Өнтөр 40-50 тавиад нь хийчихсэн бол тий. Харин тийм. Тэгвэл мэдээ нэг пэрм бод биш амин хабаг цагаан 24 цагийн юу XP boost таалбар за төгөгдөх байла. Дан чадсангүй. Яаж дээ яаж 80 Robux аваад юу яа л та. Оо. XP boost яаж тийш зөөр ил та. Дайрот майрот нах айлг өсөн чи одоо бол юу чиш шít. Тийм болсон чи. Яаж гэх вэ? Аккаунт буст хийх үү гэж үү? Хийхгүй байх уу? Мэн чи амар залах шүү дээ. Би хийх юм. Яа, за дайраа зүлтэй дарсан. Бас болох л. Байхалтай байлаа. Устгаарай манайхаа. Дад я ота ган туулах юу хий заяо. Нөө нөө 8 минут 4 5. Цэрийг дуусгая. Няхтас би нэг. Тэс 25 хийлиг нэг. Яа чи би нэг холдуулдаг нэг таны таавар авч байгаа үүсэн дээр цаанаас нь ирж байгаа хүн нэг тэг тэг. Алаа. Яг тэг тэг. Мобайл дээр та юу нү? Мобайл дээр та бариул дээр 5 удаа ялалт байгуулбал бас аваас дэж кил хийгээд тэгвэл 30 мянгаыг өгч бас урамшуул байгаа юм шүү. Вэж бариул аа тэр дээр үү? Шо болж байвал. Тэг хэд удаа 5 удаа. Бариул дарах уу? 10-аас дэж хийстэй бүгдээрээ. Гүү гүү. Зүгээр 10. Нийт 10-аас дэж кил хийсэн багт болоо. Нэг тийм юм тийм үү? Зааж. Мэн анда дарсан байна. Бариул гэж мэдгүй би бариул дарж штэ тэгээд. Тэгээд 10-аас дэж кил хийгээд 5 удаа ялцсан байхтал болоо шүү. Окей. Та даа. Хана байгаал аванда. Заавал. Үгүй. Баатарын цаанаас сонгоо. Аа тийш нэрээ. 2 баатар яагаад. Тийш нэрээ. Ни. Гугум. Вэти дөр мөнгөний ажил хийж нэг скайнэд. На мэдгэж орж ирээ надад баг чаленж хийлгээд мөнгө авах гээд. Таако дайра дайра тавса. Гэтэ энэний нэг эргүүлчих. За дайра тавса. Өби мос авсан. Найс. Хара энэ чинь ингэ солиол ид юм шиг. Ханаа би. Оо дурака. Ингэ солиж болж байна. Оо. За за ханаа байгаа. Сүдөө дуртай батраалаа. За би нэг 5 дараа 5 хожин заяо. Тэгээд нийт 10 кил ийм байх юм бол надаа эндээс надаа 30к өгнө. Та я хийсэн шүү. Надаа үлдэн дээр очий их гэж ер нь аав гэж юм явуулаг үстэй. Дараад нь юмөр явах үдээ. Тэгээд мэт дараа нь асуудалд орчихгүй үстэй. Зүгээр тайтай ганц стримигээ сайхан тоглоод сухсан биш. Хантин. Та скам байх уу бро? Наа чи скам биш ээ. Наа чи баахан бандуулсан. Хаширчихгүй юу?
Наача ард ирэл 15 кг нийтөө. Чи яхах гэдэг нэ? Левлэр нэ. За одоо. Одоо 15 кг. Ихтэй захи 15-аас дээшдэхгүй шүү дээ. Яа. Тэ дайраа тийг улаа замхад мэлтэй дарж алаа. Тэгэл хийхэд байгаа. Энэ юу? Хүссэн баатар чи авахт нь тусалсан гинэ. Оо тэг. Эргүүлсээр байгаа би яа. На нанда чи 15 кг-ийг 5 брэвэл дээр хоцчих юм бол надаа юу гэнэ нэ? 20 30 кг гэнэ нэ. Тэрүүгээр нь ч бод зөөр флопперс дээр макс орчих заяа байхгүй. Надаа юу хийдэг бөх юм. Аа наа. Сайхан та килий хийж байв. Би харин хамтаахаа сайхан стандарт хүү. Яах яах. Скэм штэ гайгүй л хүү тий. Энэ 3 амтээс тий. Айл. Наа чи галан батал биш. Наа чи бол 3 амт бай. Та жоохон амь амь бодорой. Хүн тиймэл. Ялан гэсэн тий. 5 ялаад би 15 кг замахт болоо. Стандарт үгүй та ороорой. Би миний хэм амар баас. Хүн тийм дээ хамтаага стандарт чаар чи наа чи хөдлөж чадахгүй шүү дээ. Скележ дарж чадахгүй. Окок. Оо, манай Франко дэм юм биш. Оо, дуусталш. Ультимейт авсан. Улац юм бэ нэ наавч. Ма. За нэг ихний кил. Сав бүр үнэн гоё ярсан. Йоо. Гайс 5 матч дээр хожин өстэ. Хожих байха. Сайхан би өгжөөл тавра авал эсвэл улаалгаал. Улаалгаж өгч. Яа. Сайн амтрыг үнийг алгачихсан. Аа. Наа анаа чи нэ балмаач уулаа явчлаа сая. Хүн ям байх ям баг. Үлдээсэн бол алчихгүй зөө. Бас энэ гал уу. Гал уу гэж байна. Алы? Ноо. Унаа чи бүр овоолаа мэт. Оо дурак юм аа. Оо хэлэхгүй. Зөө. Оо бүр яа гэж. Наа. Оо алхны юм уулгаж бодчих юм. Яа наа манах бүр таавар л өөрт чаддгүй. Дурак юм аа нэрээ. Өнөө 611 хүрсэн 12 сапьясан гэв юм. Төө. Энд кара нэр маргаш гэдэг юм уу? Наа нэр маргаш гэдэг. Тэж байгаа маргаш миний төс төдийг хэлэх. Нөгөөдөр за тийхээс тий. Маргаш төсөөд нэг нэг нөгөөдөр мөнгөтэй болно. Тэгээ нөгөөдөр таваад ялтай байгуулчаараа гинэ. Тэгэхээр энэ хүчнэггүй юм. Тий. Аа. Цог дарвал 5к хийсэ ороод ороод. А юу нь бол хамт цог хийж байгаа юм шүү. Ороод ороод анара. Манайга нэрийг хараа даа. Тэгээд на дарч дарсны дугаар байгаа шүү. Та дэр миний дарсны дугаарыг харж гинүү. Гэтэ одоо хоёулаа 5 дараад ялчих юм бол нөгөөдөр тооцох байх тий. Тий шүү. Нэр тэгвэл тооцох юм уу нэр нь энэ. Одоо 5 дараад 15 кг. Одоо ичвэл нөгөөдөртөө тооцсон юм уу? Яг нөгөөдөртөө 15 кг хийж чадах юм бол 30 мянгаыг авч урамшуул хожно гэсэн үг. Харин тийм. Жийхдээ мөнгө нөгөөдөр хийх гэдэг юм биш үү, тий? А төрсөн өдрийн дараа нь тийм төрсөн өдрөө мөнгөтэй олоод тэгээд нөгөөдөр нь хийе гэж хэвшв шүү дээ. Зөв үү? Энд кабид зөв ойлгож байна уу? Мөн ч одоогоор 2 кг байгаа шүү. 10 13 кг байгаа.
Би амар энийг дуусны дараа надад орчод анти дугаар харагдахгүй нүг нь. Эсвэл чи шипам хаа. Татхгүй гэж юм. Татхгүй нэ. За за окок. Нөгөө нөгөөдөр юм байна. Окок. Тэгээд энийг дуусна дараа нь анар 5 гоос зүйлээ ороод ирэхгүй дөө за. Оо тийм үү жоок гэсэн юм уу? Бол бол нэр арай шүү. Яасан? Жоок юм уу те та нарыг ой. Та нар ямар нэг жоок хүнээр жоок хийд юм бэ ой? Мен чинь дайраа дээр тоглодго юм уу? Угаасаа мэдгэлийн өгсөлтийн нүгтрэл үү? Тэг. Угаас надад яг 81 гээл тэр нэг хэрэг тэрийг нөхсрал байж тавлж байна шүү дээ. Өнөөдөр би ихэд ер нь хэрэг мөнгө олч байна. 4000 төгрөг олсон болоо. Турак. Хүмүүс хийгээл энэ. Харин тэр өөр нь хийгээл ашиг үзсэн. Турак. Ой турак. Ой турак. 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 Мен ч бацлаа. Ааш. За за за. Бро. Мэдгүй байна уу мэдч. Цаг 30 минут стрим хийсэн байна. Нөгөөдөртөө. Аяр чи нөгөөдөр л нөгөөдрийн стрим дээр л тэгвэл найд чи дуусах хаас. Хоёр өнийн дээр. Оо чи явчихсан шүү дээ. Ухтаа сонх юм уу? Ма. Но. Энийг хэл тооцох гэсэн. Спин до, спин до мод болох байгаа. Надтай рефлексээр найз болох юм байгаа. Спик гэдэг юм тоо. Миний дээр үл хэлдэг спи. Би одоо тагаа бүр нэлээд олон модератор таарсан шүү дээ. Олцно. Би өгчээ. Би өгчлээ. Оо өгсөнгөө. Ганцаар энэ нэг хоёрыг алах гээд. За зөв энэ стримээ дуусглаа анда. Анда гэсэн үг чинь анда да. Энэ стримээ дуусгаа шүү дээ. Ёо. За өнөөдөр зайхан л тоглолоо. Манчи стримээ дуусгалаа. Хиттэй бай би 15-тэй. За тэгвэл манчи стримээ дуусгалаа бака. Маргааш стрим дүр ингэж орж ирээрэй за. Метрод орж ирээрэй. Тэгээ стримээ дуусгалаа.